Монголын хамгийн хиймэл хүнээс илүү хиймэл соёл өнгийн сайхан тоосон сагаар айр идж байгаа Тэхмант төвний ян Баяртай хамгийн талархаж байгаа баярлал гэж болдог байж талархаж байна. Сэтгэлээс талархаж байна. Тэгээ та бүхэн өнөөдөр ингэж бид бүхтийн хөдөлмөрийг ингэж үнэлж ингэж сайхан зингэж байгаа маш их нэг л энерги цуглуулж гэж бодож байна. Маш их талархаж байна. Маш их гэгээлгүй байна бүгд. Тэм үү найзтай бас найзтай болоо ингэж хамгийн сайхан өгсөн юм байна. Архитектгаа хотод руу хийчихээ хөш. Айгийн шингээгээрээ. Айгийн шингээгээрээ. Энэ том бүхий хэмээр юм. Орны хэмээр юм. Конос. Аунс. Мм. Бороо орж байна зү? Аа.
Я хочу, чтобы ты был в порядке.